Xin được lòng tổ chức chương trình. So just for fun. Okay? Би тоглоом нэг тоглож үзээгүй. Real Royale гэдэг тоглоом. Something was options. The bargain. Did you go talk to the good jobs? Yeah, much from the beginning. Агаар яд юм бэ? Одоо тийм 16 мургаа итийн тоглоом тоглохгүй шүү дээ. PUBG тоглоод тоглохоор нөгөө нь FPS унаадаг болохоор стример Зя Warrior Assassin Hunter Mage гэртэл үйдэ шүү дээ. Зя. Энэ ямар хурдан систем бэ? Чи өмнө нэг 200 мянган доллар авчихсан байна. Воо. Ач үсрэх юм бэ? Аа, та бадрах бол. Бага уулгач бол хамт бууж байла. Өө ямар олуулаа бэ? Хүү ч дээ юу вэ? Ямар юу вэ те? Ой, чит нэ цаа. Алга болчихжээ шүү дээ. Оо.
за. Cool down тайл юм байна ямар ч байсан. Тэр юм авах гэж жоохон зовж байгаа ч гайвуу юм шиг. Тэгээд ингэж болчихчих л байгаа юм. Дуу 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 болно. Сквад орч болно. Ой. Энэ урд л байлдаг шиг юм байна. Яг үнэг сандраасаа скилэс дарсаг. Энэ ингэдэв үү? Үхэхээрээ чи дахиад олон заяа. Ой, өсгөө энэ тест солиото тоглоом байна хөөе. Чи үхэхээрээ үхэхээрээ дахиад олон. Тэгээд 20 секунд, 25, 30 секунд юм уу? Амьд зугатаа чадах юм чи буцаад амьдрдэй юм билээ. Шууд үхэхгүй. Миний анхны тоглолт айгүй юу л вэ? Лааж үзтэнч. Тэмүүж гэж байна шээ. Хэрүүл ихтэй шээ. Адаа шүү. Гайл шүү. Дүүр гоо. Ямар олоолаа буугаад байгаа юм бэ лээ чи. Нэг удаа санд туулаа да.
Hey. Зүгээр Steam руу ороод Realm Royale гээд тэр ихний хоёрыг үгүйч гараад юм бэ. Аа, энэ тийм. Тэмэж өндөртэй юм биш тийм. The fog sets in. Vamos.
What the fuck? Үфүү байх та. Ингээгаа. Я. Зя бовчи тоглоно. Жохон байж байгаа. Э зүгээр л айгуу тийм хөвгөлтэй тоглоом учраас тоглоо. Энд лааж байгаа үстэй өсгөө. Тэгэлж. Зя яах уу? Сэм болдоо. Би ингээд го юуг нь харч юм арах юм. Тэг юу хийдэг нь скилнүүд юм гээшээс. Скилнүүд нь харж чадахгүй болох гэж байна юм аа. Хермая сока. Оо, надад сүрүүлэрийг уулгаж бууж юм. Юу ээ, сэлбэлэг овцсон шиж чи болоч чи. Ой, ой, хатгаад тааш түр оо, та байж ёо. Үй чи юм дээр л уулгах чи. Оо, та тар шидээд ээ. Оо, за зүгээр дахиад бол юм ямар. Та би асууж байгаа. Ямар хурд юм бэ? Shit. Тэнь бууд сурахгүй бол энэ төрүүлж. Бид хүнцсэн тасраа хүнцсэн гэшээс. Warrior. No. Warrior нэх. Инженер. Энэ сайнх warrior юм байна л да тий. Во. Ухын болох шиг шүү дээ. Би яагаад болох юм аа?
Bebe. Адил хол зүгтээс нэг жоохон юм өчрийн олохгүй энэ арай юм. А хол зүгтээс нэг хүний хэлээ. Яаж юм хэвчээ алах шиг чадчих юм уу нүш. Амьрхтаа. Юу очив. Райфл. Ой, ой, ялгаад тийш шүү чи. The fog sets in.
Oh, yaga papa. Ой, дадзе индхаус. Что там? Тим үчи, тим үчи шахо. Бэ чи би энэ амар тоглоом тоглож байна. За шая. Тим үчи гүлдэгээс. Стрим митинг юм аа татаас. Never talked about the Genevieve. Who would have talked about the shells? Wait, Amber talked on pieces. Baby. Эш там дааш. А за ер нь жоохон байж болох юм гоё юм аа. Армор яд тэ. Үчгөө юу өсөн бүү мэд. Надлаа мэдэх юм аа. Агалын фог нэрэт над таалагдахгүй. Би тэрийг таклмаар гэнэ. Ирэхэд хэлчихэж байгаа юу? Тэр гэхгүйгээ яа тийх хүүхүү чичээ. Тийм биш биш. Тэгсэн юм гэсэн. Монгол үнэн гэж байдаг бол би гим гим буруугаа наслах гэж байна. Бич мэж үстэ. Оо. Энийг хараа ча. Зия. Нэг бас их шагаач. Яд юм бол обжи шиг кэрпэ гэж хайдсан юм болоо
Ay, drop me, drop me. Монголд үнэн гэж байдаг бол миний хүүхэд хүүхэд шинцээ хэрэг хэрэгсэхгүй болтгоо. Тэтж байгаа шүү. Ягаад тийм creepy дуутай гэдэг болоо те? Самын данжинууд дандаа л creepy дуутай байгаа шүү. Тэр форт руу нөрөө хэдэн амьд байгаа юм бол за 13 амьд байгаа юм байна. Ийм тойрог дотор заяа. Юу болоод байгаа юм бэ? А энэ практик форж хийгээд байгаа юм шиг. Энд нэг гар дээр форжиг ашиглах гоё юм хийгээд тах шиг. Энийг уучлаарай. Энэ юу вэ? Энэ форж биш үнэ. Энэ үү? Энэ нь тэг واخгүй. Оо. Тэгэл биш шүү дээ. Тоцохгүй. Өөсхөө наач яв. Атаарч шті. Яа тийх гэдэг юм бэ? Аа, клоп хор дургуур үз шті. Махны хойчлыг ааж үзэх гэж. Танай ч дөө. Фортуна. Уу. Сайн уу шич. Ой. Thank you. Энэ гар шич. Армор үсэлэх гэдэг хаалцыг юу юмэрэл яваад.
өсөлттэй морьч их ууртай. Скиллүүдээ хэрэгэл зурчвал гоё л хөвчлөлтэй юм шиг байна. Fortnite ч тийм байр байшин байр. Наа тоглоом чи үнэгүй юм уу тийм үү? Үнэгүй үнэгүй. Йоо юм. Fortnite үү? Тэ өөр юу байхгүй юм уу? Буу байхгүй юм уу? Зөвхөн түрүүд нь шотганоор шахах юм уу? Үгүй ээ, зөндөө хуутай. Би энэ шинэ буу яг Каласынхаа өөрийнх нь бууг нь барьсан юм шиг. Энэ чинь 5 класс даа. Класс болгоно өөр өөрний буутай. Сүртэй юм байна хоёр. Аа тийм үү? Яра яра. Чи урд дээр гарч ирсэн юм уу хийс юм уу ка? Ку. Яа, тийгийн пистан бүксөө оруулаа өч төр. Зайлцл. Таны мэйж гоё юм байна. Хүйтэх гээд байна. PUBG шиг. Бомба гэнэ. Энэ Монгол тодорч юм шүү. Оо бомба гэж юм. Оо би зчаал бодлаа шүү. Бомба. Бомбо. Ой, би хийсчлээ. Та. Бомбо. Нэг дахур цаас шааж үзлээ. Кибри хойлоо нэг. Бомбо. Хач нац боо авсан. За би ч боо авсан. Зүгээр галаа шилж мэдээл буудаал алчаач зүгээр тэгээд болоо юм. Боёо хотлоо. Оо энэ төй гурван биш. Стэч. Йоо энэ улаан. Кибер. Унаа чи ямар ямар юм үзэж байж таа бай. Тоглоно. PUBG-га тоглоно шүү дээ. Би PUBG тоглож байгаа болно. Стрим хийгээр миний PUBG-ийн FPS амар унаад байгаа. Энэ миний тоглоход миний FPS юу ч унахгүй. Яа нэ яа. Эмгүй гацаа боод юм шиг гацаад. Бүгдээ нэг хитсэн. Хочу по.
Please stop! English boga summer dinner yaho. The bukado orchu. За за за. Чодо. Так то зөрүүлээд PUBG төглөе. Эли. Бай. Тийчээ дараа энэ төглөм үргэлжлүүл бүр сурна. Соло тоглоно гоё. Ой, what? Эй, спис анхаа. Гурын цагсныхан зоноос 3-0-ээр шалгарчлаа шүү. Шилдэг 8. Мдата. Чи ямар тоглоом болоод байгаа юм бэ? Үгүй ээ. Өвөлчлөө. Одоо PUBG тоглолоо. Fortnite уу? Үгүй ээ. Fortnite ч яах уу? Тэс тэнийг юм блээ биш. Fortnite тоглож үзээгүй юм шиг. Тэ би бол барилга болж чадахгүй. Буудалч. Тэгээ барьдах байх санаагүй бол тэгэл худ юм шүү. Аа тэгтээ өөй. Өөрөө бол хамгаалцчих барьдах байр чадна. Тэгээд нэг амар дээш мэш гинт мэд барайл нөгөө дайрч мэрд. Тэр бол худ худ худ. Төөрөө шаачсан. Тэд нар тэгтээ амар шийдэл шүү дээ. Тэр мит. Нэг юм тэр барьцчих юу вэ? 900 мод дуусчих ийлээ дээр өөй. Би нэг аа про пистатай барьцсан. Тэр 900 мод тэгээ 400 тоос дуусчих хэлээ. Тэр нэгсэндээ тэр мод тоосоор өөрийг хамгаалж байгаа гэсэн үг шүү дээ. Тий, би юм барайл ингээл дөрөв юм барайл энэ тийм ингээл дээшээ дайрайл дараа шаард гэсэн чи өөдөөс бас юм барайл дайрайл. Оо, пистэ бид хоёр баг тийч 900 мод дуусчих байла. Нөгөө пистан тэгээл яаж чарахгүй тэгээд удаан тоглосон юм. Дээр гараач ялчихв. Тэгээд дээр гарсан арай дав. Бэнийэрн пор олцсон юм шүү. МТС юу вэ? Бэни бич зүгээр хамтны хайя тоглолтой гэсэн. Тэгээ бэни чи баян PUBG тоглохгүй наа Fortnite тоглоо. Буудах гоё. Буудахд амархан. Бара quick шиг юм шүү. Тэ бара quick шиг тэр. Тэр нөгөө Pokemon monster бол яг quick шиг шаарч үсэр яаль доош шаарч. Яаж тэр Fortnite ч юм уу хамгийн хүнд тоглож байгаа юм биш үү? Яг нь над бол нэг ялгаа багхгүй. Гэхдээ EU арай сайн болчихдоо. Тэр дахиад болдго нь хөөрхөн бог уустай. 30 секунд тэсэнгүүт өстө босоо амлаа шатна. А тэсх юм уу? Тэг 30 секундын дотор нөгөө хүн ирээд дуусгах юм ба шууд өгчин зөөе. А те 30 секунд хийсэн гэж хоод нэстэй байсан. Өөрөөр явахгүй л. Нэг пара өстөд тэгтээ бултаж мултаа шатчихлээ. Юмны ордор гүйчихв. Тэгээ. Бутлаа болсон шүү биз та. Шраутыг харсан их л амархаал байсан. Би яг амархаалах гэсэн чинь алахгүй нөө гэж. Ой, араас бод. Наа биш тач бүр. Харин. Заахан би цумаа цэглэв. Дөр нөгч. Алчих. Наас чи юу? За, спайр. Тэр хамр хэд юу яа пара гоё уу? За бод. Энэ олдохгүй нэг. Аа, би өнөгч яасаа. Бистэг алнаа. Сүүд алсан. Яа нана пантх гад. Юу пант? Юу хойнос манай хүн дагаад ирс чи. Юу айл юм бэ? Ти. Манай 16 ш бат биш үү? За сан пандуулдаг үтэн юм ярихгүй байна. Тэс. Аа энэ тоглож.
Shroud ч нэг нэг Fortnite тоглож байсан болохоор амар сайн тоглож байсан байна. Одоо бол ямар Fortnite тоглож байсан шүү. Юу ханаар ч. Тэгээ Shroud юм даа тоглож хэмжээ болж шүү. Над тийм тэгс өгсөн сонирхолтой санагдаад байна. Гоё шүү дээ. Ах гэт гоб юм уу байт чи зүгүүр я хайчи гэдэг чи. Хэр тахгүй таврууд тийм шүү дээ. Тэр хүү дөө АК 12 сүүлийн метаны аюу дээгүүр яваад шүү дээ.
метан тоглох нэг хэцүү юм зүгээр унтны сум болтдог аахгүй. Тэр санаа тэрөөс барахгүй нэ. Алчих юм алдахгүй шүү дээ. 40 50 FPS дээр бодолцоод тэр ерөөс барахгүй юм. Тэр зүгээр AWS юм чинь гэж харж байгаа. Coco. Хөрөө ирдэг. Лайв сервер рүү орно гэсэн.
Ёо. Мөн нэг ч одоо яалт байт. Аа. Миний FPS унат нөө. Мөн дээр нь FPS унат гарч яах. Аа нэр би юу Blue Hole-ийн тэр нөө e-sport харилцаагаас л мэйл бичээд тэг тэмцээнийх юу бүгцэн байгаа. Иймэрхүү тэмцээн зөвхөн гэсэн юм аа надад ирэх өгөөч яа гэж. Тэгээд мэйл хариу ирэхгүй хэд хоноо л байна. Болж өгвөл тэр ирэх авчих юм бол лофтой хамтарч нэг том тэмцээн хийх аа. Тэгээд тэр бас найдад хэрэггүй юм шиг үлээ. Айгүй зүйл өгд юм шиг л юу болохыг харж илвэ. Бөглөх систем нь бөглөөд өгцөн. Аяра тэр бүтчих юм бол нэг том тэмцээн зөвхөн дараа нь байнгын лиг мэгтэй зөвхөн про лиг гэж байгуулад тэгж явах төлөвлөгөө уг нь бол байгаа. Хад юу миний эфес онж харагдаж байгаа л байх та тий. Тэнийг найдад хэрэггүй болов уу? Найлгахгүй л болох гэж бодож байна шүү дээ.
Юу төлтөцөн штэ. За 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 стримиг хөлий хөлий. PUBG төлөх стрим ихэр бүр арай дэнд дуугацаад. Ялах хэвчээ дүүлээ ялахгүй. Насаар байж би комо формат хийж байгаа. Янзын болгож байгаа стрим өргөжлүүл чинь.